Өглөөний мэдээ зочны цагаараа үргэлжилж байна. Хангар институттай холбогдъё. Сэтгүүлч Арын бол зочинтай ярилцсан. Өглөөний мэдээ Хангар институтээс шууд үргэлжилж байна. Тэгэхээр энэ удаагийн зочноор шидэт тус номын орчуулагч Балжин Юмгайг студид аваад байна. Танд энэ өдрийн мэнд төргий. Одоо баярлалаа энэ өдрийн мэнд. Тэгэхээр яагаад номоо шидэт ус гэж нэрлэх болов? Тэгэхээр яг нэрний хувьд ч гэдэг юм уу шидэт ус гэхээр яг ямар усыг та шидэт ус гэж нэрлэдэг юм боло? За олон талын ашигтай гин бодож хүнд ойлгомжтой гин бодож ус төрөгчийн хит хэслэр имчлэх гэдэг нэрийг одоо рекламд жих юм уу та? Товч ойлгох үүднээс шидэт ус гэж нэрлсэн. Тэгэхээр шидэт ус одоо энэ ус төрөгчийн хит хэсэл гэхээр одоо яг үзэгч түмэнд хандаж хэлэхэд одоо яг ямар одоо найрлага нь юу гэдгийг хими найрлагаараа гэвэл хүчилтөрөгч ус төрөгч гэсэн бидний мэдх ийм л хоёр элемент байгаа. Тэгэхээр нийлхэрэ бодис болж байгаа. Ус гэдэг бодис болж байгаа. Тэр хэрэгтэй юу вэ? Маш хэрэгтэй. Хүний амьдрал маш хэрэгтэй. Агаараар амьсгалдаг. Хүний амьсгалдаг агаарын гол хэрэгтэй юм бол хүчилтөрөгч байдаг. Тэгээд энэ хоёрын нийлсэн энэ бодис хүний амьдралд маш олон талаар ашигтай. Ичидтэй юм шиг ашигтай. Учираас л би шидэт ус гэж нэрлсэн юм байна. Хүний биеийн одоо эмчилгээнд зориулсан эмчилгээнд ашиглан гэж байна шүү дээ. Тэгэхээр яг хүний бие ямар идэрэхтэн бас сайн нэр нөлөө үзүүлэх юм сөрөг тал гэж байгаа юу? За аль юм сөрөг тал байж болно. Тонгийн нэвтрүүлсэн үед сөрөг тал байж болно. Жишээлбэл одоо ус төрөгчийн хит хэсэл бол давхар эсэл хит хэсэл бол ерөөсөө хими ямар чиг эслүүд бол аюултай, хортой, ослтой юм бодисд ордог. Тонгийн тааруулж хэрэглэх юм бол болно л дээ. Шилүүл ус төрөгчийн хэтэл ус төрөгчийн бөмбөг атмын бөмбөг яриад байдаг. Тэр хэтрүүлээ томруулаа хэлэх юм бол аюултай. Тохируулаад хэрэглэх юм бол эм болно, эрүүл мэндэд тус болно, амьдрал тус болно. Шилүүл агаараар да эрүүл агаараар амьсгална гэдэг чинь хүчилтөрөгч илбэгтэй агаараар л амьсгалж явах гэсэн үг. Улаанбаатар хотын агаар бохирдолтой байгаа үед энэ перксийг ууж хэрэглэх юм бол хүчилтөрөгчийн хангамжаа өөрөө хуваарьаа сайжруулж байгаа гэсэн үг. Амралтанд явж байгаатай адилхан. Оймод усаагаар сайтай газар явж байгаатай адилханаар эрүүл мэндэ хамгаалж дэмжиж болно гэсэн үг. Хамгийн түрүүнд дэмждэг нь бол зүрхэнд очдог. Тэрээсээ уугаал судсаар дамжаал. Тэрээсээ хоол шингэдэгтэй адилхан зүрхэнд очдог. Зүрхний жоохон доголдолтой өмсүүд бол тэр нь уусан өдрөөс эхлээд дотор уужирна гэж ярьдаг шүү дээ. Тэр юм шиг эрүүл мэндэд сайн нөлөөлж байгааг мэдэрч эхэлнэ. Манайхан бол яг энийг яг одоо өөрсдийнхөө амьдралд бол ашиглах одоо бас яг практик дээр бол ашиглаж ирсэн зүйл бол ерөөсө харагдахгүй байна. Тэгэхээр таны хувьд одоо яг энийг баталгаагүй гэх одоо сөрөг нөлөөгүй гэх ер нь баталгаа гаргаж өгч чадахгүй. Хамгийн гол нь та бас өөрөө 7-8 жил бас өөр дөрөө энэ зүйлийг хэрэглээд үтцсэн хүний хувьд бас ямар өөрчлөлт гарах вэ? За энэ Америк сэргийлсэн туршлагыг л хүнээс сонсоод энэ Орсын Малхов гэдэг юмч судалж ийж Австрийн эцслийн тухайн анхныхаа энэ номыг гаргасан билээ. Тэгээд энийг уншаад би одоо уншсан цагаас итгэж хэрэглэсэн Австрийн эцсэл бол хаа сайгүй актив болгонд байдаг. Тэгээд энэ бол одоо хамгийн хямдхан, хамгийн олдоцтой, хамгийн энгийн, тэгээд маш олон өвчнөөс урьдчилан сэргийлж чадах, эмчилж чадах ийм бодис учраас одоо олон түмэндээ хүртээж энийг бол эм гэж хэлэх арга байхгүй. Агаараар хүн эмчлэгдэхтэй адилхан энэ эм биш ч гэлээ гэсэн бараг бүх өвчнийг эдгэнэ гэдэг энэ эмч битсэн байгаа. Тэгэхээр энэ үнийг би өөр дээрээ туршаад хэрэглэсэн судасны холестерингүй болсон, даралттай байсан, даралтгүй болсон, зүрх жоохон доголдолтой байсан, тэр маань зүгээр болсон. Тэгээд энийг ер нь одоо ямар ч насны хүмүүсүүд хэрэгжүүлж болно, бараг бүх өвчнийг эдгэнэ гэж байгаа. Ялангуяа настай чуудаа одоо бие хаа илдүү өвчин шалтгаан хилдэг
ийм тариа хэргэлдэг хүмүүсүүд бас гомдлоод л доо иймд хамаг мөнгө явуулчлаа гэдэг. Тэр энэнд бол мөнгө явахгүй. Ер нь 300 төгрөгөөр 2 пенцлийн нэшлиг авцсан байхад 1 сар эрүүл мэндэд хамгаалаад уучихна гэсэн. Зарим хүндрэлтэй өвчнүүд бол удаан хугацаар уужиж нөлөөлж байгаа мэдэгдэн л дээ. Судсаар тарьж болно гэж байгаа. Ууж бол нуухтаа бол зүгээр ердийн усан дээр л нэрмэл ус хийхгүйгээр зөх тунгаар нь дээдл нь 30 грамм усан дээрээс дээдл нь 10 туслаар өдөрт 3 удаа уужэл гэсэн байдаг энэ номын заавраар бол. Аа судсаар тарих нь бол эмчийн хяналтанд ор болгоомжтой тарихгүй бол бас холестерины том тавргууд хохроод нарийн суд цааж магадгүй гэсэн ба. Судсаар дарвал 20 грамын спризер маш аажимхан шахаад тарина. Туслын шингэн шиг туслаар бас хийж болно аажимхан гэх юм бол. За өвдөлтөгч байгаа бол төр зогсоох юм уу болчих болно гэдэг энэ дэр. Хамгийн найдвартай услаг арга нь л одоо ууж хэрэглэх. Усан тусааж ууж хэрэглэх л байна. Тэгэхээр энэний хэрэгцээг бол бас нэмээд хэлчихэд хүн төрөлхтний энэ ус төрөгчийн хитэсэл гэдгийг 1814 онд хийж сурсан байдгийг хэлж. Тэгээ одоо 200 жил болцсон байна. 202 жил болж байна. Манайх хийж сураг байгаа. Оросд бол жилд 100 мянган тонныг хийдэг. Тэгээ эрчим хүчний үйлдвэр, химийн үйлдвэрт хэрэгэлдэг. Ангаахад бол бас хэрэгэлдэг. Манайд бол арьс ширний үйлдвэрт хэрэгэлдэг байсан одоо болсон. Миний гол санал бол иргэддээ эмэнд мөнгө зарахгүйгээр энийг байн хэрэгжүүл өвчин эдгэрнэ, өвчнөөс урьдчилан сэргийлнэ, хор тавдрын хөнгөн илбэрийг эдгэнэ, илгэний вирусыг арилгана гэсэн байна. Холестериныг арилгана гэдэг. Хамгийн онцлог том нөлөөлдөг нь бол энэ юм байна. Ер нь бол сүүлийн үед ходоодны өвчлөл, зүрхний өвчлөл, одоо илгэний цэ вирусны өвчлөл бол нэлээд их болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгдэд бас ачтай тустай гэж бас хэлж болох уу, тийм? А болно. Тэгэхээр ус төрөгчийн хитэслийг гаргаж авах боломж нь яг юу байд юм бэ? Одоо за эмийн сангаас очиод худалдаа тавлаа гэж хэлж. За нөөцөнд дуусчвал. За нөөц нь манайх Оросоос л авдсан юм байна. Манайх өвлдөрлөг болмоор байна. Баарын давхар эсэл дээр хөхрийн өвчлөөр үйлчлүүлж тэм давс өсдөг юм байна. Тэр нь усан дуусгаж ил хийдэг гэсэн байлээ. Тэгэхээр хүн явуулаа сургаж болно шүү дээ. За технологи бол нарийн байх л да. Хэдэн грамт хэдий хийдгийг, хэдэн градусд оруул явдгийг гээд нарийн байгаа бах. Тэр нь яг хүн явуулаа сургаж болно. Ийм үйлдвэртэй болоосаа гэж олон газарт хандсан. Байгаль орчны яам, эрүүл мэнд яам, тэгээд их хурлын гишүүд сонгогчдоо гээд тэгээд одоо бүтэлтэй хариул авч чадахгүй байгаа. Энийг дэмждэг, энийг үйлдвэрлэхэд одоо чадвартай хүн байдаг бол үйлдвэрлүүлээд болдгоон болвол одоо Оросч болсон хүн явуул сургаад хийдэг болчоос нэг том санаа бол энэ цэвэрлэх байгууламжийн үнэрийг арилгахад байгаа шүү дээ. Энийг өөрөө үйлдвэрлэдэг болчих юм бол хичнээн хэмжээгээр хамаагүй тэр муу ус гаргадаг газрууд нь хэргэлж болно. Тэр цэвэрлэх байгууламж дээр хэргэлж болно. Үнэрийг арилгана. Бохирдлыг ариутгана. 100% ариутгаж чадна. Ганцхан лагийн шүүж ахвал ажил үлдэнэ. Тэгэхээр цэвэрлэх байгууламжийн яах вэ гэвэл маш олон төрөм төргөл зарна гэдэг байдаг. Энийг үйлдвэрлэж чад, энийг өргөн хэрэгэлдэг болчих юм бол гэр хороолын айлууд хүртэл нойлдоо хямдхан пэркс үйлдвэрлэж байгаа газараас наваа хэрэглээд байх юм бол орчны ариун цэвэр ирүүлэх үед сайн нэр нөлөөлнө шүү дээ. Тийм учраас би энийг олон дүмэнд хүртээ хийсэн, хөрвөхийнсэн ойлгоод хэрэглээд үзэх юм бол баярлах байх, буян болох байх гэж бодож ил. Энийг хөөцөлтэй л аминдээ орчуулаад хэвлүүлээл хүн болгонд сонсох юмсан, хэрэгжилж үзүүлэх юмсан гэдэг л. За одоо ингээд ийм их ач тустай ийм бас нэг хэрэглээд үзэхэд бол янз янзын одоо өвчнөөс өрчлөн сэргийлэх өвчнийг ангаах одоо өвчтэй л ийм л шидтэй уусан юм байна. Гэтэл энийг цаашаага ингээд одоо улсын хэмжээнд одоо за яамын хэмжээ, яамдынх нь эрүүл мэндийн яамны хэмжээнд ингээд одоо хандаж үзсэн нь. Энийг ингээд үнэхээр хэрэглэх боломжтой гэсэн тийм хариу гарсна уу? А энийг зөвхөн ариутгалын журмаар хэрэглэн л гэдэг. Гадуур хэрэглэдэг юм аа л гэж л
эмч нар аптекийн эми мэрэгжлүүд тэгж л хариулдаг. Тэр ойлгоцоосоо бас жоохон хөндөрч эргэлзэж энийг судалж үзэх хэрэгтэй гэж бодчих. Жишээл хүчилтэрэгчтэй орчинд хортовдрын одоо вирус үүсэхгүй гэд Германы эрдэмтэн хүн 1931 онд Нобелийн шагнал хүртсэн баг. Гэтэл манай дэндийг бол хэрэгсэхгүй л байна. За за. За танд баярлалаа. Шидэт тус номын орчуулагч Балжин Эмтэй бид хангард эсвэлээс шууд ярилцлаа. Тэгэхээр энийг бол бас тодорхой хэмжээнд бас хэрэглэх сонирхолтой хүмүүс нь бол хэрэглээд үүсгэн зүйтэй юм байхаа. Зүйтэй гэдгийг бол манай орчуулагч одоо Монгол хэлний хөрвүүлэн гаргасан Балжин Эмтэй орчуулагч маань хэлж байна. Тэгэхээр хэсэг хугацааны дараа бид өмчлөлт нийслэлийн өмчлөлтийн газрын кадастрын хэлтсийн анхлах мэрэгжилтэн Бат Чимэгтэй ярилцах болно. Хэсэг хугацааны дараа хэрэгэд уулзцаая. За. За баярлалаа. За тэгэхээр шидэт ус номыг орчуулсан Балжин Эмийн орчуулагч Балжин Эмийн одоо энэ орчуулсан шидэт ус номын зохиолч бол Геннадий Малхов. Энэ бол Перви канал Орсын одоо Орте Перви каналын эрүүл амьдрал, эрүүл хэв маягийн одоо нэвтрүүлэг олон жил хийсэн юм сэтгүүлч юм мэрэгчлэлтэй хүн байгаа. За манай үзэгчдэл таньж байгаа. За өнөөгдөө бид шидэт усны талаар за эрүүл мэндэд эрхэн ашигтай талаарх хэрэгтэй зөвлөгөө үзэгчдэд хүргэсэн гэдэгт итгэлтэй байна.